сар тахлын одоогийн нөхцөл байдлыг аваад үзэх юм бол манай эрүүл мэндийн сайт мэрэгжлийн байгууллагуудын энэ гишүүдийн асуултанд асууж байгаа ёо хариулж байгаа байдлаас аваад үзэх юм бол ер нь нэлийн байдал хүндэл байна л да. Сар дахлын энэ одоогийн энэ тархалт, нас оролтын энэ төвшин цаашд удаан үргэлжилвэл ер нь үндэсний аюулгүй байдалд тэр дундаа хүн ам, удмын сангийн аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал сөрөг нөлөө учруулж болцшгүй ийм хэмжээнд хүрэх нь ойлгомжтой харагдаж байна. Тэгээ энэ утгаар нь одоо санаа зовоод байгаа юм аа. Тэгэхээр энэ сар дахлын тэргүүн гинэ тэмцэж байгаа эрүүлийг хамгаалах байгууллагын энэ чадвах тогтолцоог хэвээр нь хадгалж авч үлдэх ийм зайлшгүй шаардлага байна. Энэ бол одоо үүсэж байна. Ялангуяа гол цөм болсон хүний нөөцийн асуудал, бие үрлдэхүүний асуудлыг онцгой анхаарахгүй бол болохгүй нэ гэдэг дээр. Би эрүүл мэндийн сайдын энэ хэвлэл мэдээлэл төгсөн ярилцлага байр суурьтай танилцлаа. Эмч эмнэлгийн ажилтнуудын цалин хөлс түүнтэй адилах орлогыг нэмэгдүүлэх талаар дорвитой харах хэмжээ авна гэж мэдгдсэн байна лээ. Би энэ талархалтай байна. Харин цаашдаа бол анхаармаар нэг зүйл байна. Энэ юу вэ гэхээр энэ цар тахлын голомтонд албан үргээ гүйцэтгэж яваад амь нас эрүүл мэндийн нэрсэлт учруул яах вэ гэдэг асуудлыг анхаарах хэрэгтэй байна. Бусад одоо энэ үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүргүй төрийн засгийн албадууд бол бүгд салбарын хуулиудаараа энэ асуудлаа шийдчихсэн байдаг. Жишээлбэл зэвсэг түвшнийхэн бол зэрэг албан хаагчдын эрхцэн байдлын тухай хуулиар зохицуулсан, онцгой байдлын гамшиг хамгаалах тухай хуулиар, цагдаагийн байгууллага цагдаагийн албаны тухай хуулиар, хилийн тухай хуулиар хилийхэн гэх мэтлээ. Гэхдээ энэ дотор за зэрэглэн гүшүүн нэмэлт юм байна. Гэхдээ энэ дотор одоо хамгийн өндөр буюу хамгийн одоо сайн тогтоосон нь бол 10 жилийн цалин хөлсөд тэнцэх нэг удаагийн тэтгэмж олгоно гэсэн байдгийг. За энтэй дүүзүүлж энэ асуудлыг оруулж ирэх нь зөв юм болоо. Цаашдаа эргэцүүн ийм авчныг бүрдүүлэрэй гэж би энэ энх улд сайдлаас асуух гээд байгаа. Ийм бүрдүүлэх боломж байгаа юу? Ийм бодлого байгаа юу гэж. За ер нь бол цаашдаа бид энэ онцгой нөхцөл байдал үүссэн үеийн энэ эргэцүүн зохицуултаа цоо шинээр авч үзэх нь зүйтэй баха. Зүгээр энэ хуйлаа сунгаж явжгаад энэ хугацаанд бэлтгэлээсээ хангаад энэ онцгой нөхцөл байдал үүссэн үед нийгмийн бүх харилцааг зохицуулдаг эрхцүүн харилцааг цоо шинээр авч үзэж нэг мөрдүүлэх одоо энэ туршлага дээр үндэслээд цаашдаа маш сайн хууль боловсруулж гаргаж ирэх нь зүйтэй болов уу гэж би харж байгаа. Энэ ч одоо оновчтой юм уу гэсэн ийм бодолтой байна. Ийм саналыг хэлж байна. Тэгээд энэ хол цайд миний төрөний хэлдэг босод төрийн тусгай албадуудтай адилхан ийм эрхцүүн зохицуулалт